За эхэлх юм уу? Бүгд рек явж байгаа те. Явж байгаа, явж байгаа. За за эхэлье. За Бадрангу подкаст Бадрангу сэдв хөнтөхөр бэлэн болсон байна. За тэг хамгийн эхний Бадрангу сэдвийг ямар Бадрангу залуу хөнтөхнө харцгаая. Сэдв байна, сэдв яг яон дундаа олё гэж. Аа за за за. Энэ дундаас эхлээ хамгийн бор Бадрангуугаа сонгочих уу? Уучлаарай зандаа болчихсон. Гүү зандаа гэж би нөгөө дээр хэтлээ. Түв юм яваа гэж хат бодсон юмсэн. Аа за. Аа өнөөдрийн миний нөгөө бадрах сэдв маань амжилт гэж юу вэ гэж юу? Амжилт гэдэг үг. Тэгээд дээрэс нь ирчүүд ягаад амжилтын төлөө яваад идэм бэ гэдгийг л ярих гэж бадрах гэж ирсэн. Ирчүүд ер нь ягаад амжилтын төлөө ингэдэ нойр хоолгүй гэр орондоо чарахгүй амтан даад үзэгдээд явдаг юм бэ гэж. Явдаг юм бэ. За за өнгөнийхөн дарааллаар яв. Тэгээ. Өнгө нь уусан юм гэж. Супа. За супа. Супа нэра, супа батрикс. За. Юу гэх асуулт? Амжилт гэдэг үг. Амжилт гэдэг үг. Тэгээд ер нь ирчүүд ягаад амжилтын төлөө ингэж яваад ит юм бэ? Яг юуны төлөө? Яах гээд ингэж нойртой нойргүй хоолтой хоолгүй болж байгаа бүтггүй байгаа. Ер нь бүх юмны төлөө ягаад эн чин нэг амжилт гэдэг зүйлийн төлөө л ингэж яваад ит. Яах гээд ингэж яваад ит юм бэ гэдэг нь өнөөдөр бадрый гэж бодож байна. Тийм үү? Та юу яд юм бэ наа? Би нөгөө нэг баримтдгэн үнд явжсэн. Тэгээ нөгөө хөдөөнөс шилжээд ирсэн хүмүүс бүгдээрээ л ямар нэгэн амжилт гарах гэж нөтөд ирсэн байгаа даа шүү дээ, тий. Тэгээ буцаж чаддгүй нэг шалтгаан байт юм байна л та. За. Нутгийнхан доо очиод эргээд муу хэлэгдэхгүйгээд. Тэгээ тэр нь ингээд араас нь түлхэл яваад байдаг. Ялангуяа одоо чинь надад бас нэг тийм талууд анзаргддаг өөрт. Одоо хүний сэдв ярахаас илүүтэй өөрөдөө туулж ярих юм бол чинь энэ салбарт ороод ирчихсэн байх шүү дээ. Тэгвэл яг энэ салбартаа амжилт гарах ёстой гэдэг нэг тийм зорилго тавьчаад яваад байгаа. А ухарчих юм бол нөгөө энэ олон жилийг зарцуулсан цаг хугацаа өөрийнхөө одоо бүх үнэт зүйлүүдээс урах гээд байгаа юм шиг нэг зүйл. Бусдаар энэ үнэ ид мөнгөний асуудал нэг сонир биш юм. Нэг өөрийгөө хуурахгүй байх нэг нөгөө талаасаа хүмүүст бас нэг муу хэлүүлэхгүй гэсэн нэг тийм өөрийгөө хамгаалж байгаа нэг өнцгөл. Намайг одоо ингээд амжилтанд хааж байгаа тэр юм итгэхгүй тэр амжилт руу юм зараас түлхэдэг нэг тийм хүчин зүйл байгаад байгаа шиг санагддаг. Аа. За болцсон мөн үү? Болцсон. Окей, окей. За сүлд байна. За амжилтын тухай амжилт яагаад ирчүүд амжилттай ажиллах гэж хичээдэг вэ? Энэ зүгээр ухамсар үүрэгтэй холбоотой байх л та. Зүгээр минийхээр яг хуу нөгөө хөв хүний өөригөө өвдөх өвдөмж одоо тэрийг олж тогтоосон үед бол тогтоохон цаашаа зүгээр өөрийгөө эвдлж чадж байгаа нь л ерөөсөө амжилт бах тухайн хувны. Тэгэл өөрийнхөө эцгийг харж байгаа, өөр хүмүүсийг харж байгаа, өөр хэн нэгний эцгүүдийг харж байгаа, эсвэл хэн нэгэн эрэгтэй залуучуудыг, эсвэл эрэг хүмүүсийг бусдаар нь жиших. А тэрэн дотор нөгөө анализ хийгээд дотроо өөрийгөө тэд нартай биш, эсвэл одоо тэднээс өөр нөгөө өөрөө байж чаддаг. Тэр бол бас амжилт юм болов уу гэж бодод байна. Тэгээд өөрөөрөө байгаад өөрийнхөө хийж байгаа зүйл дээрээ одоо яг өөрийнхөөр л байж байгаа нь бас л амжилт болох. Ихэнх залуучууд, ихэнх эрэгтэй хүмүүс тултал шаадаг бах тий. Тэр нь нөгөө өөртөө гарч чадахгүй байгаа тэр нөөц болцоог амар их өдөөж өгдөг, гаргаж өгдөг. Тэгээд хаяадаа бас өөрийгөө харах нь нөгөө амжилт, аль хэдийн амжилттай болцсон байдаг зарим нь. Тэгсэн чинь зарим нь бол амжилттай болоогүй байдаг. Тэгээ зарим нэг нь болохоор хартсан өөрийгөө амжилттай гэж байгаа нь. За энэс цаашаа дахиад амжилттай болоё гэдэг. Ерөөсөөл өөрийгөө өвдөх эвдэмж өөрийгөө харах хараа өнцөг юм болоо гэж бодож байна. Миний хувьд бол яг үлзгийн асуусан асуулт амжилт гэн гутал хүн болгон ямар нэг юм юу гэдэг өөрийн хувь хүний карьер ч юм уу те эдийн засгийн хэрэгчлөө тухайн салбартаа манлалж байгаа манлалыг айгүй олон зүйлүүдийг хүндэж ярьж болно л та. Тэгэн гутал надад бол тэг санагдчих байгаа байхгүй. Хүн болгоны нөгөө нэг амжилтыг үнэлэх хүлэмжүүд хүн тус бүр дээр өөр өөр байгаа шүү дээ. Тэгэхээр зүгээр тэрэн дээр жоохон фокуслаад тэгээд дэр суба сая ярьж ирсэн. Аа нэг юм өөрийнхөө үзэл бодол үнэнч байна гэдэг нэг зүйл амжилттай ингээл холбогдчиход байгаа шүү. Тэгм бол бид нэр бүгдээрээ өөр өөрсдийнхөө хийж байгаа яг өөрөө өөртөндөө тавьсан зөв оо зориг гэх юм бол
тэр болгондоо бүгдээрээ ингээд амжилттай явж байгаа юм гэхэлэр амжилттай яваад байгаа хөөх. Тэрийг зүгээр нийгэм дээр хүлэн зөвшөөрдөг нэг юм том хүчин зүйлүүд л одоо биднийг ингээд сошиал дээр харж яхад мөнгөн хэлбэр талаас нь ингээд айгуу амар олон одоо юу гэдэг чинь зүгээр нэг рил хийлээ гэхэд нэг хэдэн зуун мянгаар нь үздэг байж болно. Тэр нь өөрөө амжилтын тэр тухайн одоо рил хийж байгаа хүний амжилт нь байж болж юм те. А би зүгээр өөр дээр ярихад би магадгүй энэ жил би нэг 3 одоо өөрөө өөртөө таалагдж байгаа өөрөө өөрийнхөө мэрэгчл өөрөө өөрийнхөө үн цэнд багтсан нэг 3 уран бүтээл хийн гэж зориод тэр гурвыгаа хийлээ гэж бодоход тэр 500 мянга нэг эм хүрцэн рили хайчууд хамж хүрхгүй гэж болно шүү дээ. Тэгэнгუთ тэр бол миний хувьд асар том амжилт байгаа даа. Хувь наба гэдэг хүний хувьд бол биш. Тэгэхээр зүгээр ийм хүн болгоны амжилтын цензуур хүн болгоны амжилтыг үзэж байгаа үзэл өөр өөр учраас би бол яг тэгжил бодож байгаа. Хүн болгон өөр өөрсдийн гэсэн үзэл бодолтой өөр өөрсдийн гэсэн одоо тухайн жилийнхаа тавьсан төлөвлөгөөн дотор хэрхэн өөрчлөгдөхгүйгээр одоо юу гэдэг чинь үзэл бодолтой тулгуурлаж төлөвлөсөн зүйлээ ямархуу одоо юу гэх юм чанартай ч юм уу босготой ч юм уу тий хийж гүцэтгэсэнтэй л албатаа болж таарч байгаа юм л та. Би бол зүгээр тэгжил бодож байгаа. Тийм учраас би бүгдээрээ амжилттай байгаа. Амжилтыг химжиж байгаа зүйлүүд нь харагдаж байгаа, хүнлэнгоос харагдаж байгаа хүмүүстэй янз бүр байгаа жишээ. Тийм л болж таарч байгаа. Жишээлбэл яг ингээд манах мэрэгжлийн урлагийн байгууллага шүү дээ. Ингээд байжлаа гэж бодоход энэ маш олон уран бүтээлчтэй ажиллаж байгаа. Тэгээ зарим нь одоо юу гэдэг чинь амжилтыг янз янзаар ажилтаа байгаа зарим эрч үздэг амжилттай байж болно. Гэнгуутлаа зарим нь бүр ингээд гол дүр бүтээгээд нэг том уралдаанд ороод тэндээ одоо байр эзлэх нь амжилттай хэмжүүр. А зарим өнөөдөр энэ жил би нэг уран бүтээл хийчихье гэж зорж байгаа хүмүүс. Амар олон юм. Ер нь бол яг амжилт гэдэг нь нэг бусд руу бишээр зүгээр ер нь өөр өөр хоороо ярьчвал ер нь зүгээр. Ялгой задраад ярих. Тийм, миний хувьд амжилт гэдгийг тодорхойлж үл чадахгүй байна. Магадгүй нөгөө нэг хамгийн зөв оновчтой тодорхойлохсон тодорхойлт байж л байгаа харалгаа байгаа хэрэг. Тодорхойлох гэж асуугаагүй. Тийм л хань миний хувьд болохоор хар багасаал нөгөө нэг урлагийн одоо энэ юунд явчихсан. Тогоонд явчихсан. Тэгээд энэ маань энэ мэрэгжлийнхээ сонгох болсон шалтгаанч болс болж байгаа. Тэгээ ингээ бодоод үзэхлээр чи энэ дуртай юм уу ингээ дуртай байгаад гэдэг те. Тэгээд магадгүй би шал өөр мэрэгжлэр явах боломж байсан. А тэр мэрэгжлээ би дургуй байх ч байсан магадгүй ажиргалгүй те. А дээр нь урлагийн мэрэгжлээ сонгочоод одоо ингээ амжилттай амжилтгүй гэдэг утга биш нөгөө нэг ажилла хийгээ явж хахад надад ингээ гоё юу гэдэг аахгүй. А жагал өгöd байхгүй. Энэ л миний одоо амжилт юм болов уу гэж бодоод байна л да. Тэр овооч цотлоо ба юм биш те. Steam chamber ядуу биш те. Хоёр идэхгүй те. Бас онохгүй явж гин. Энэ л Тэгэхээр яг нааш нөгөө олон жилийн өмнө хүсэж исэн хүсэлтэд хүрсэн байна л. Хүрсэн байна. Тэг энэ бол миний амжилт юм болов уу гэж бодоод. Амжилтаас шасан батгаа явж байгаа. Тий. Тэгэхээр зөв сонголтоо хийгээд зөв мөрөөрөө явж байгаа юм болов. Тэг энэ миний амжилт. Амжилтыг илэрхийлж байгаа юм болов. Гэж л бодож байна да. А би бас сая нөгөө нэг үлзэгийн асуусан асуулт нь бас тийм шүү дээ. Зүгээр яхаа амжилтыг хідүүлээ нөгөө нэг өөр өөрсдийнхөө зүгээр л бодож байгаа хөнгөн байдлаар ингээл нэг тайлбарлах гэдэг юм уу ингээд яриад ирээд явчихж байгаа шүү. Тэгэнгუთ сая нөгөө чиний асуултан дээр яах гэдгийг байгаа шүү дээ. Яах гэд ингээд нойртой нойргүй хоолтой хоолгүй муу сайн янз янзаараа хилэгдэн байран ингээд ирчүүл зүтгээд идэм бэ гэл. Тэрийг бас сая сүулт нь яалаа л та. Буцаагаад асуултных нь мөн чанартай оролцохоор. Зөв тайлбарууд яваад явчихчих. За окей. Яг хөө амжилт гэдэг энэ агуулгыг бутлах юм бол бидний ярьж байгаа энэ бүх ботлолтууд орох бах л та тий. Тэгэд гол юм нь нөгөө нэг тухайн тэр хувь хүн ирч вэ, эмгтээч вэ, хүүхдч вэ, хөгшинч хүнч вэ те амжилтыг юу гэж хараад байна, юугаар яаж химчих юм гэдгээр айгуу сайн дэнсэлж бодох юм бол энэ өөрөө амар оо утга төгөлдөр болоод эргээгээд тэр нөгөө амьдралын амар том буст болох юм болоо
гэж би хувьдаа харж байна. Мэдээж одоо мөнгөөр үнэлж химжиж болно. А тэгвэл хажууд нь хамтрын өвчтөн хүнд болвол амжилт гэдэг болвол тий мөнгө байхгүй эрүүл мэнд тий энэ өөрө шал өөр ойлголт болоо явчихын. Тэр хэл ингээд маш өргөн хүрээтэй. А гол наривчилж яагаад ирчүүд ингээд одоо тий өдр шүнгүү ингээд яваад идэхийн бэ гэхээр ерөөсөө байгалийнхаа хуулиас энэ нөгөө нэг хосуулж амьдрах хоёулаа хамтдаа амьдрах юм дээр чинь ирчүүд нь ингээд нөгөө нэг хамаг ямаа үүрж явах нэг тийм нэг юм хуультай юм шиг байгаа юм байна. Тийм бичигдээгүй одоо хууль гэх юм уу тий одоо амьтанд хүртэл ирэгч нь өөрөө ингээд нөгөө юугээ эмэгчнээ хамгаалдаг гэдэгтэй яг адилхан энэ юун дээр эрэгтэй нь хамгийн түрүү манлайл үзүүлж эрэгтэй нь юу яжиж гэж явах нь зөв юм байна гэдэг зөв явж байгаа байна гэдэг юм одоо бүгд хүлээн зөвшөөрчөд байгаа учраас бид явахаас өөр аргагүй а эрэгтэй хүүхэд болгонд ирээдүйд ийм үүрэг болоод хүлээж идэг. Тэгэхээр энийг бол бүр багаас нь маш сайн ойлгуулж өгөх юм бол эргээгээд амжилт гэж юу юм бэ гэдгийг ойлгуулж өгөх юм бол хүүхдүүд маань эргээгээд амжилттай явах юм байна гэж хараад байна. За ийм нэг богинохон тайлбар хий та. За тийм миний хувьд болохоор ер нь ингэж л амжилт гэдэг үгийг одоо би ч өөрөө яг үндэ бол хайртай мэрэгжил юм уу дурлж орсон золиослсон бүхнийг хаяад дахиад өөр нэг зүйл рүү ингээд яваад ш тий автомашины салбар руу шин салбар руу миний хувьд бол шин салбар руу тэгээ ингээд явж байхад би энийг бас айгүй олоод оцсон байхгүй хөөш ингээл бас жинхэнэ нортой нэргүй халтагаал холтой болгоо явьжснаас болчулээд ингээд заримдаа бодож утсан байхгүй тэгээд миний хувьд болохоор нөгөө анх 2008 онд хөгжмөж рүү орчоод тэгээд яг 14 онд хамгийн ихний уран бүтээлээ хийжсэн. Тэгээд над мөнгө муутай уран бүтээл хийх амар хэцүүсэн. Тэгээд 13 онд дөрөнгө театрт орсон. Цалин багтай амьдрах бас аягүй хэцүүсэн баг. Тэгээд би өөрөө шууд ер нь бол би амжилтанд санхүүгийн эрхчлөө буюу амжилтанд хүрнэ гэж бүх хайртай бүхнээ золиослоод хаяад төрхөн гэхдээ ингээд өнөөдөр ингээд эргэж утхад би төр хугацаанд хайж байгаа болоо гэж өөрөө найдаж байна л да. Төр хугацаанд хаяа тодорхой нэг хүсэл зорилго зүйлийнхаа зүйлдэ хүрснийхаа араас эргээд яхаа нөгөө мэдээж 2-3 жил алдчихж байгаа учраас энэ хугацаагаа нөхөж чадахгүй. Аа гэхдээ зөв өөрийнхөө хэмжээнд өөртөө тохирсон өөрийнхөө чадах уран бүтээлүүдийг хийхин тулд аа тэгээд яг би нөгөө амар сүртэн сүртэн ярьч магадгүй бидний өссөн орчин нөгөө юу байсан л та нийгэм чанга нийгэмд ер нь яг манай уухи өссөн шүү дээ тэгэн гутлаа яг бидний хүүхдүүдийн ирээдүй гоё болоод бүхэн гоё нээлттэй болж байна гэхдээ би хүүхдүүдтэй өшөө илүү гоё одоо хүссэн зүйлээ хийхэд нь надтай адилхан уран бүтээл ч юм уу нэг зүйл хийхэд ингээд ухсэхэд нь санхүүнд бэждэг байгаасаа гэж байга хүсдэг тэгээд хүссэн сургуультай ч гэсэн саргалах юм байхгүйгээр тийшээ уушээ би сурна гэдэг бэчэсэг гэдэг зүйлийг амжилт одоо тэр зүйлд хүрэхийн тулд би өнөөдрийн энэ гаражийг 2016 ч юм уу тэ амжилтанд хүрэх гээд ингээд ер нь хичээгээ зүтгээд байгаа юм байна гэж өөрөөсөө толон тараад шагдаар гээрэлцэхдээ тэгэж асууад үтсэн чинь тэгэж хариулж л тэгээд тийм болохоор би нэг та бүхнээс амжилт гэдэг үгийг асууж байгаа. Тэгээд дээрэс нь яг энэ амжилт гэдэг үгийг асуух хамгийн түрүүнд асуух ёстой хүмүүс нь таа нөхдөд юм болов уу гэж би үнэлдэг учраас энэ үгийг асуусан болно. Тийм шүү дээ. Одоо нөгөө мэдээ сонсъё гэдэг эндрийг бидрийг дотных нь найз нөхдөөсөө л гоё тий сонсож мэдэж авахгүй болвол тий бид чинь ингээ ян зүрийн амьдрал дээр ян зүрийн зам туулж аваа ян зүрийн мэдэж аваа тэгэл ян зүрийн өнцгөөсөө хариулж байгаа хөөх. Тэгээ тэрэн чи одоо төөрж бодилж явж байгаа энэ асуултандаа үлзий мэн бол маш том ингээ зөндөө олон агуулга сонсоод авчиж байгаа шүү дээ. Тэгээ энийг сонсож байгаас ирчүүд байх юм бол бас багдгүй та нараас хариулаараа комент хийх тээ. Үгүй ээ хөшөө үлзий тэр чин тийм шүү дээ. Үгүй ээ наба мина за ийм шүү дээ гэ. Гой нин үгүй яриад бид нар тэрэн дээр стресстэхгүй шүү.
За одоо хэн батрах юм? Тэгээ би бодлоо нэг ардаа шахалт үзүүлэхгүй юм бол бас амжилт нь хүрэхгүй байх магадлалтай юм байна. Тэгээд нэг тэр дарамтандаа түлхэгдээ нэг юм зайлал урагшилж байгаа л нэг юм болоо юм шиг. За би сэдв уушлаараа саяны юуны төгсөлт нь аа тэгээд миний хувьд бас ингэсэн. Яг Субагийн саяны үгийг хэлснийхэн дараа санаа төрлөө. Миний хувьд нөгөө юм хөрөө аягүй хөсчдөг. Тас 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 энд Улаанбаатар гэсэн биш гинц сэлэнг рүү гараад сэлэнг гэсэн биш гинц зам өдрөө энийг би өөр яг өөр өөр их ингээ хүчээр ингээ яг энэ автокрашаар өөр өөр их ингээ боож байгаа байхгүй яг үүнд хүлж яг чантай адил тэгж хүлжиж би нөгөө нэг өөр тийш өсрэхгүйгээр өөр юм руу ухсах хөөр яг энэ тэгж өөр өөргөө барьж нөгөө амжилт руугаа тэгэхгүй бол амжилтыг олон талаас өсрээд байгаа нөгөө нэг очих байн дээр мөрөхгүй өсчээ яваад байгаа байхгүй тий тэгэхээр бас миний хувьд бол тэгж байна. Супа наад чи ус донд өрөө буцахгүй байгаа даа шалтгаан бас очил муу илэгдэн гэдэг. Очил муу илэгдэн. Нөгөө талаас би энэ нөгөө нэг өлзийн сайн хилдэг шин усчсан гэдэг нэг байранда тогтдгоо нөгөө нэг ийм амьдлтэй байсан. Тэгэд нөгөө байрнаас хөдөлсөн чөлөө 3 жил байр алах гэж зовдөг гэдэг үг чинь яг л юм бэл л дээ. Яг үнэхээр байгаа онсон үг л юм бэл л дээ. Тэгэд одоо ингээд нөгөө яг студийнхаа салбар руу эргэж ирээд эндээ ингээд болохгүй өдрүүд болж бүтэж байгаа өдрүүд азралтай өдрүүд ингээд туулаад энэ нөгөө нэг яг байгаа салбартаа бэрцгээ өөрийнхөө хэмжээний ололтуудыг хийгээд байгаа нь өөрөө амжилт болчихж байгаа юм лээ. Тэг би дахиад өөр тийш өсчихэ байцсан. Энэ цаг дээр байж чадахгүй. Нэрнгээс нэг юм олдоо, нэг юм олдоод хаяад явхаар би энд чгүй тэндчгүй болчихдгийл юм би. Наад чи би яг Субагийн амьдралыг мэдхийн хувьд тодорхой хэмжээний хувийг мэдхэнд бол олон өсчихнэ нь бол би мэдж байгаа. Барилгын барилгач нь ч болъё гэж надад хэлж байсан. Барилгач нь тогооч тий. Тэгээд манай Субач нь хоол гоё хийн л дээ тий. Тэгээд мал нэтлгаа. Чи ус бацлаа. Хийг бол сайн бацлаа. Дунд уу телевиз агуул дампуурлаа. Хөсгөл эсгийн үйлдвэрт ажиллаа гэж ч юм уу. Зүгээр ингээд тэр бол нэг тийм зүгээр нэг юм. Эйгөө тийм юу байраа болохгүй байсны л юу байгаа тахгүй. Илрэл байгаа тахгүй. Байгаа онхгүй гэдэг чинь наа чи бүр яг голыг чинь хатгаас ихгүй. Арай одоо тэгээд нэг тогтмол суулцалтад ажиллаад байхаар бас яг байх. Бас амжилт гаргаж байгаа байх гэж бодож чинь. Гэхдээ хууч юм яг юм гэсэн шүү дээ. Яг ингээд нэг ингээд ажил хийж сурсан зүй ажил дорно. Нөө ажтай ингээд яа ингээд гарын дүртөө болоод аваа гэж сурангуутаа шууд өөр юм хийвчдэг. Доктор сурчлаа хэрэг. Би миний нэг 25 үрц насанд би 25 үрцээ ер нь байнга тэгж амьдэрдэг. 15 жилийн өмнө гэсэн үг шүү дээ. 25 үртлэгээр. 15 жилийн өмнө үү? Одоо тэгээд ер нь нийтдээ бас нэг ийм ажил хийж чаддггүй залуучтай амьрах гэдэг. Нэг газар доктортой ажиллаж чаддггүй юм. Тэ. Гэтэ тэр нь зөв учир нөхцөлч гэдэг юм уу? Тэрийг ингээд солиод яваад байна шүү дээ. Харин тэр нь зөв буруу. Аа, ер нь бол эртхэн байраа олоод Яг чи нөө Темкогийн төрний хилдэг шиг би энэ ажлыг хийгээг азралтай хам үгүй юм. Тэг яг үнэхээр хүсэж байгаа ажил муу юм уугүй юм. Яг олцоод яг байраа олоод тэндээсээ гүйж эхлэхгүй болвол хойшлоод байх юм бол над чиг 25 6 хүрчээж гүйж эхлэх юм байл шүү. Тэгэхээр тэр үед чи үжээ манай үеийнхэн яг байраа олцсон бол тэндээ аль хэдийн нэг юм бац зогсцсон. Хойноос нь гүйж эхлэх гээд байгаа юм шиг. Тэгэхээр аль залуудаа хурдан олоо л гэсэн үг шүү дээ. Туршиж үзээд. Яг бас нэг тийм байгаа. Хэрцүү. Тий, өөрийгөө өөрийгөө олох хэрэгтэй санал нэгдэнэ. А тэгтээ бас л ингээд ярьж байхад би бас ялгаа байхгүй ингээд эргэлзээтэй юм уу? Одоо юу гэдэг чинь? Манай наабачууд юу ямар тийм чим хийж хийсэн. Тийм чим хийж хийсэн гэдэг юм уу? Асар их байгаа шүү дээ. А зүгээр магадгүй би нэг өөрөө тийм лээ. Одоо ингээд байгаа нь яг л миний нөгөө хувь хүний үзэл бодлын яг л тэрнтэй ингээд ерөөсө холбоотой байна. Би угаасаа л энийг л хийх гэж тэг миний мөрөөдөл бол миний зорилго угаасаа л энэ шүү дээ. Гэхдээ чи бол замдан зөндөө юм хийж үзье гэж бодсон ч гэж оролцсон ч гэж болно. Гэтэ чи дуугаа аяагаа байгаа ч дээ. Би энэ тохиол угаасаа хамгийн гол нь шүү дээ. Замаас нь би маргааш гараад барилга дээр ажиллаж энд орж студийнхаа ажлыг хийж болно шүү дээ. Үндсэн нөгөө нэг гол шугамаа бариад авах нь маш хурдан бариад авах нь чухал шүүл юм билээ шүү дээ. Өөрөөр бас яг л тийм байгаад байгаа юм. Тэгэхээр эн чинь нөгөө ингээл бүр хойшлох тосмаа нөгөө л нэг боловсрлын асуудал руу очиж байгаа юм. Хамгийн амьрын 10 жилд төгсөж байгаа хүүхдүүд за мэрэгжлийн яаж сонгох уу гэдгээ
мэдхгүй төгсөж байгаа нь өөрөө хамгийн аюултай байгаа. А тэгтэл 10 жилийн ерөнхий боловсрал энэ гол зорилго чинь мэрэгжлийн сонгогт нөгөө хүүхэд юунд дуртай, юунд сонирхолтой гэдгээр маш том чиглүүлж өгөөд а тэгээд магадгүй энэ тэнд очиж ажил хийж одоо суурь олох гэж явах биш. Харин энэ тэнд мэрэгжил сонгож сурч ингэж явсан бол арай өөр асуудал яригдах гэдэг. Тэгэхээр энэ ерөөсөө дахиад нөгөө боловсруулах асуудал. Европод яадаг вэ гэхээр 10 жилд нь ерөөсөө одоо нөгөө нэг жоохон дунд анги руу орно штэ тий. Чи ямар мэрэгчлээ болох юм? Чи юунд дуртай? Юу чиний хүсэл мөрөөдөл юм? Гэдгийг л багштайгаа зүг хүүхдүүд овтор хайдаг. Төгсөн төгсдлөө. Гимназа дуусан дуусна. А тэгээд гимназа төгсний араас бүх хүүхдүүд би цэрэгт явна. А би тоогооч болно, би менежер болно, би банкер болно гэдгээ бүгд мэддэг. Тэр хүсэл мөрөөдөл рүүгээ шууд ерөөсөө шууд чиглэлээ явдаг. Тэгэл тэрүүгээрээ л ингээл явдаг. Хугацаа алдахгүй. Энд тэнд очиж өөрийгөө олох гэдэг шаарддаг байхгүй. Тэнд нь олдог байхгүй. Тэгээ тэнд нь олоохын тулд тэдний сургалтын систем юу гэдэг вэ гэхээр ерөөсөө тэр гимназад маш олон үйлдвэрүүдээр явуулж үзүүлдэг. Маш олон ингээ те хүмүүс төр ингээ одоо ингээл уулт нөгөө барилгын чи ажил бүх юмруу ингээ үздэг нөгөө чи хардаг шүтдэг гайхдаг музей үздэг ингээд тэгээд тэнчэнэс а би яг л би энэ ажлыг хийвэл ач жаргалтай байх юм бай насан туршдаа би хаппи байх юм бай гэдэг болтго. Дүнгүй чи бид нар тэрийг алдаж онж хайрын цаг хугацаанд дэр олд. Одоо үржээж олоод байгаа. А тэгээд ерөнхийд бол би тэгж боддог. Бидний хөгжлийн хосрогдол яг эндээ байдгийн болов бид хойн нь хоцорж олоод байгаа учраас тий бид нар цаг алдаад байгаа учраас ингэж идэх юм байна. Тийм миний бодлохоор яг өнөөдрийн өндөрлгөөс харахад ер нь бол хүнтэй нөгөө найз нөхдөөс ч юм уу аав ээжээс хинэгнээс өөрийнхөө нөгөө ирээдүг ярилцахаас өмнө өөртөө аягуулсан ярилцж үзмэр юм шиг байгаа хүн. Аяга олон хоног өөрийгөө чи юу үстэн. Тэгэхгүй бол одоо би бол субагаас ингэ найз нэг ингэ явж нэг гутал Суба миний бодож байгааг ойлгон гутлаа өөрийнхөө хүсэж байгаа зүйлийг надад хэлэх байхгүй. Ер нь яг чи сэтгэл ер нь чи шүлэг хүчүүл яд юм аа гэдэг чинь бид гэсэн чинь дуулмаар байдаг ч юм уу тийм. Гэнэ гэдэг зүйлийг яах учраас та бүхэн одоо хэрвээ сонсох залуучууд байх юм бол тийм. Өөрөөсөндөө аягуулсан ярилцаараа. Өөрөөснөө аягуулсан олох гэж хин нэгнээс чадвал бити асуугаа тийм. Тэгэхээр бидний дуушлаа. Бидний боловсролын систем угаасаа өөрөө жоохон хицүү байна гэсэн үг. Төшөөгийн ярснаар аль ч үед хицүүл байсан л да. Энэ цаг үед дээр хөл нийлүүлж чадахгүй. Манай боловсролын систем хойноос нь хоцорч яваад. Сайн байсан үе байгаа. Зарим нь ч бас сайн байгаа. Зарим нь ч бас муу байгаа. Өмнө нь ийм байсан. Зүгээр ингээл ойлгоч. Өмнө нь бид нар 4 жилээр эзэмшсэн боловсролоороо насан туршдаа амьдж болдог үе байсан. 19-р зуун, 20-р зуун. 21-р зуунд 4 жилийн боловсролоороо бид нар амьдрах ямар ч боломжгүй болчихлоо шүү. 21-р зуун. Тэгэхээр одоо энийг ингээд дэлхийн нийтээр хүлэн зөвшөөрөөд Сингапур хүртэл яаж ийнө гэхээр одоо 40 гарцсан, 50 хүртсэн, 60 хүрж байгаа тэр хөксжүүлдэг энэ сошиал орчинд, интернет орчинд энэ компьютерийг яаж ашигладаг талаар үнгүй сургалт автор нөгч шүү дээ. Их сургалт дахин сургач тэр усуу. Тэгэхээр тэд нар ч юм бол айл хэдийн 4 жилийн боловсрлаа аваад те сурцсан усуу. Үгүй яг тэрүүгээр ажлын талбар дээр гарах чадахгүй шүү компьютертөө ажиллаж чадахгүй болчих. Тэгэхээр одоо бид энэ дээр боловсролынхаа системд энэ дээр апдейт хийх хэрэгтэй болчих. Тэгээд энэ бол бидний хүүхдийн үед хийгдэх байх л та. Тэнгүүт бас одоо юу гэдэг нөгөө талаас харангуут нь боловсролыг буруу чихээ шаагаад байгаа боловч энэ угасаал урсгалаараа явж иж ингэж мэдэрч ижил дараагийн нөгөө цикл руу хоцорсон гэдгээ мэдэрсэн гэдгийг мэдэрж байгаа учраас энэ төр бол нөгөө мэдээд эхэлсэн юм чи өөрөө бас амжилт. Оо тий тэр чи амжилт тэр бол амжилт таваад байгаа. Энэ тал дээр бол тий бас нэг одоо сонсогчтой хэлэхэд чи өөрөө хаана байгаа вэ гэдгийг айгуу сайн мэдэх хэрэгтэй болчиход байгаа. Нөгөө эргэн тойрныхоо хүмүүсийг яг нь тэднээс юм авахгүй ч гэсэн эргэн тойрныхоо хүмүүсийг харах хэрэгтэй нөгөө үеэ хар гэсэн үеэ ол үе чинь хаана байгаа а төлчийн ханагд байгаа. Тэгээ өөртөө тэгээ бас комент бичгүүл гээд тэ. Одоо ингээд бид нар чинь бол ингээд доктор ингээд эм үеийнхэн байгаа байхгүй юу? Тэ. Бид нар бол энэ
сошиал орчин энэ технологийн энэ зуунд бид нар юу гэсэн насан туршдаа гайхсараан байгаад дуусахгүй гэж байгаа байхгүй. Зэ чиний гайхсараа гайхад сурсараан байгаад дуусна гэж. Одоо тогн залах. А тэнгууд зэт үеийн чи ингээд ич ингээд юу яахад ухаан орхот нь яг ингээд зэрэг хөгжижээс учраас зэрэгцээ хөгжөө. А манай хүүхдүүдийн альфа үеийнхэн дэр жинкэн технологийн 900-д анализ хийх үеийнхэн тэндээс гарч ирнэ гэж. А ингээх стом байна гэж. А бид нар бол насан туршдаа сурсаахан байгаад дуусахгүй гэж байна. Сурсаар технологийн чинь бүтээж байгаа үе нь яг бидний. Гэхдээ бүтээж гаргаж байгаа. А тэгээд энэ ч нэсээ давхар суралцаа байна. Өнөөдөр бид нар бүтээж гаргасан AI-аас сураа яваад шүү дээ өөрсдөө. Хамгийн амар. А тэгтэл тэрэн дээр анализ хийх уучлаараа энийг ингэн гэх тэг анализ хийх үе нь бидний хүүхдүүдийн үе гэж. Тэд нар бас тэгж байгаа. Өөр ойлгохгүй шээ. Муухай. Энэ энтэйгээ сураал яваад. Тэр нь бас шүү дээ. Азгүй байгаа аахгүй. Азтай энийг үе үзэж байна гэх юм. Гүү. Одоо энэ ирж байгаа үеийнхэн альфа үеийнхэн. Тэд нар 33-10 гэж мэдэхгүй байна. Хизээч мэдэхгүй. Ийм байсан гэдэг тийм ойлголт байхгүй. А бид нар бол шүү дээ тий. Мүзид орчих үү. Бид нар тэндээс ахуулаад Монгол улсад өрн телефон хөгжснөөс ахуулаад AI-ын ч AI-а ойлгохгүй болох цаг үеийг бид нар үнсэн заяа. Тэгэхээр бас боломжтой. Тэгээ дахиад бас өнцөг ойлоо тэрчээс. Одоо хоёулаа нэг идэ одоо. Юу яц дээ. Сүмбай гүндигчсэн. Зүгээр миний сэтгэл жоохон нурчлаа sorry. Жоохон нурчлаа. Гэхдээ яг нөгөө сайн ингээд нийттэй нөгөө ингээд ярьсны дараа бүгдээ бас нэг нийттэй нэг дүгэлт нэг өччихвэл.